Тий, хагас сайн бүтэн сайн гэдэг бол миний шанцыг өстой жинхэнэ сордог, шалгадаг. Ясын цайтал гэдэг шиг. За бүтэл. За бүтэл. Ясын цайтал гэдэг шиг л шалгаж байна. Хагас сайн бүтэн сайныг бол яг 0-6 насны дөрвөн өөр ааштай дөрвөн өөр хүний дунд тэгэл даван туулж гарч байна да. Хичээж байна, хичээсээр л байна. Тэгэл амар гой гой юм хийгээл оруулаад байна гэж үзсэн. Одоохондоо яг нэг зүгөө олохгүй байна. Тэ зүгөө олоод ивэ олдог болохоор гоё юм оруулаад бичээд үлдээгээд явна. Тэгээд 5 сарын дунд 7 хоногуд маш хүнд өнгөрч байна. Нөхөр ажилдаа явсан, ирээгүй. Тэгэл ирэхгүй шууд яваал, шууд яваал. Манай 2 насны синдром дуусаад 3 насныхаа синдром руу орж байгаа шиг байна. Маш уйлан хавалж байна. Сүүлийн хэд хоногудад. Ийм л цаг хугацааг туулж байна да. Магадгүй энэ бичлэгийг би өөрөө дараа нь үзээд бас бодгол байх өөрийг.